Таксинд ороод ирсэн байна. Бид тэр тоглоом тоглохгүй те. Алдсан. Okay, we are ready. We are ready. Yeah, ready. За найзаа. Хоёр билет сугалт юм штэ. За. Яа, энэ цаанаа хүүхдүүдийг бүгд хараа, бүгд ингээ авах гад. Харин. Энд битүү ийм хүүхдүүд байна гэж боддоо. Алцаж лавндаад. За яана ямар ч байсан хоёр гээд дарчлаа би дээр нь. Тэгээ энэ хараа уншаалаа, уншаалаа, уншаалаа. Яах юм болоо? Тэгээ ингээд над Дууссан. Яа, дууссан, дууссан, дууссан. Энэ дээр л гарч ирчих. Тийм байна те. Авч чадсангүй бүгд нүдэн дээр ингээ дуусчт юм байна штэ. Refresh хийж идэл гэж. Ой, бүр аймшигтай. GD-гийн плед авч чадаагүй ч бок лав да. Аа шинчаа. Ер нь GD-гийн тоглолтын билет авч чадаагүй шүдээ очиж цэвэрлүүлэх хэрэг байна уугүй юу? Шүдний эмнэлэг рүүгээ явмааргүй санагдчихлаа. А тийм штэ, энийг нь TX-тэй айгүй дажгүй үнэтэй юм байна гэдээ яриад байсан шүү дээ. Аа. Тэгээ тэг чи өөрөө л мэд. Чи авахгүй мó? Би авахгүй. Би саяхан гоймон чанаа идсэн, дахиж идмээргүй байна уу. Надад чи Яа, чихэр шоколад нэм хаана сэтгэл санаагаар унаад байгаа юм. Энэ чинь хоёр хоногийн хоол санагдаад байна. Ахаа, зөв. Найз нь мацаг барина. Чидийн тоглолтын билет аваагүй хүн юм идэж уухгүй одоо. Тий. Яа, тий, эгчтэйгээ хойно ингээ гослоод чинь нэр гоё юм, гоё юм. Тэгээ энгийн хүмүүс автобусанд ингэж суудаг۔ Яг суудлыг ингэж суудаг. Манай найз автобусанд ингэж суудаг байгаа. Хэвтээд байгаа мó, зогсоод байгаа мó. Бүгдийг нэг доор. All in one. Ингээ хөлийн доош нь явбал харах юм бол ингээд нэг иймэрхүү байдалтай. Энэ одоо юу болсон бэ? Мэд. Одоо хэвтэж байгаа, зогсож байгаа, сууж байгаа мэдэгдэхгүй юм нэг хүн байна да. За сая шүдний эмнэлэгт үзүүлсэн. Одоо нүдний эмнэлэгт ирлээ. Энэ хүүхэн ч одоо ингээ хүчээр нүдний эмнэлэгт дагуулад ирлээ намайг. За хүчээр чирэгдээд нүдний эмнэлэгт ирлээ. Намайг миний нүдийг үзүүлнэ ингэнэ энэ хүн. Аа. Хөөрхөн нүдтэй болно заяа. Цэвэрхэн нүдтэй болно заяа. За. Тэгээд тусаагуур авна заяа. За. Нүдийг чинь шарна бас заяа. Чи яахаараа шаруулдаг билээ би чи миний нүд. За. Хөшөө. Тэгээд боллоо. За. Шүдний эмнэлэгт үзүүлье гээл нүдний эмнэлэгтээ. Шүд асуудал гэж юм одоо энэ болохоор шүд бол. Шүдний эмнэлгээс бүр хөөгд байгаа. Харин тий. Чиний цэвэрлүүлэх хугацаа болоогүй байна 7 сард ир бос гэж байсан. Итгэл зүтгэлтэй хэвтээд байсан чинь. Би болохоор нүднийхээ заяа. За. За энэ нүдний эмнэлэг нь болохоор жижигхэн хөөрхөн нүдний эмнэлэг байгаа. Тэгээд insurance картаар үздэг. Тэгээ insurance карттай байх юм бол 200 NTD-гээр үзлэг оношилгоо орно. За энэ 200 NTD нь юу юу багтах вэ гэх юм бол за Монгол мөнгөөр 200 NT чи 24 мянга байхгүй юу? Тэнгүүд энэ 24 мянгад юу юу орох вэ гэх юм бол ингээ үзлэг оношилгоо. Тэгээ дээрээс нь нүд угааж цэвэрлэнэ. Тэгээд нүд шаардлагатай тохиолдолд шарна. За тэгээд хоёр ширхэг нүдний тусаалга бас бичиж өгдөг. Энийг нь үнэгүй яг одоо энэ төлбөртөө орчихсон байдаг. Айгу бүр ингээ хөөрхөн байгаа биз. Одоо ийм авч өгнө надаа. Одоо ийм авч өгч байгаа юм да. За сургууль дээр ирлээ. Өнөөдөр ямар үйл ажиллагаатай вэ? Сертификат гаргах. Юуны сертификат вэ? Сургуулийн үйл ажиллагаанд оролцсон. Бид хоёр эсээ бичсэн. Эсээ бичсэн те бид хоёр эсээ бичлэгийн уралдаанд ороод нэг тусгай байгаа. Тэгээд сертификат авах гэсэн ирсэн хоол өгсөн. Амар бороотой өдөр байна те. Сара. Нэр нь жишээл тэр оны тэдэн сарын тэдэнд үед тийм юм дуудсан гэнэ. Би өртөж байна. Чамайг оруулчих. За, сургуулийнхаа кафетериад бид хоёр авдаг хоолнуудаа. Яг нэг хэдэн авдаг хоол байдаг бид хоёр тий. Энийг гэхдээ нөгөө юунаас авсан. Саяны тий. За, ингээд сургуулийн кафетерий юм байна даа. Энэ ах эгч нарынхаа хоолнд хамгийн дуртай. Яа, гоё зонтогтой хүн гоё юм уу? Солонгороо энэ зонтог Яг өөрийнх нь ч зонтог. Өөрийнх нь ч өгөх тэгээд хүний яваа. За, сургууль дээрээ таарлаа бид нар. Бид нар сургууль дээрээ ирдэг хүмүүс шүү. Дандаа л гадуур явж гин гэж юу ахав дээ те. Бас сургууль дээрээ байдаг гэдгээ одоо харуулъя дээ. Өө, ус туулаа өө. Би гутлаа тайлаад хөл нүцгэн явчих уу? Аа. Яаж ичгүй бид хоёрыг мө жижигхэн зонтгон дээр явуулаад байдаг байна. Тэ бид хоёр уул гарна одоо гэртээ очиж хувцас солиод. Аха. Тийм, юм солиор л. Гэхдээ зонтгоо бариа гарч бас болно шүү дээ энэ чинь. Юу н орой 5 Тэ, тэ. Оо ёо. Тэ. Мэд гараа урагшаа яваач юу. Яваач. Чи сургууль руугаа худлаа битгий ороод энэ. За, манай хүн унаагаа унаад л ирлээ дээ. Аа, бас за унаатай үнтэй, унаатай хүн. Автобусны манай дормын автобусны зогсоол ийм байдаг байгаа. Дормын автобус. Энэ унаатай унаатайгаа тийш явна. Нэрийн унаа гэж ирдэг юм аа гэж. Уулын энгэр харьцаа байх хэрэгтэй. Зориулсан. Яа, яг уул гарна гэсэн чинь ойрч мөрч. Гэхдээ бас бороо тоглолцож байна. Hello. Ингэж явж байгаа л тэр мананг хар даа та нар. Манан бууцан байна. Гоё юм тий. Харин тий. Бараа араа. За, энэ бид хоёрын гараад идэг уул чинь юм кактусны уул ахгүй юу? Үгүй, кактус. Pineapple ананас жимсний. Тэгээ ингэж оруулна шүү дээ ананас яг дээр нь ингээ зоогоо тавьсан юм шиг. Ингээ доороос жижигхэн ингээ дээрээс доороос ингэж ургах юм бэл. Би чинь дээр юм өндөрлөг модон дээрээс те урууж мургадаг гэж бодсон чинь үгүй. Энэ хараа. Ингээд ийм хөөрхөн ингэж ургах юм бэл. Тэгээ ингээ битүү ананас. Ананас. Энэ хараа тэр жижиг ингэж ургадаг. Энэ жижиг ямар хөөрхөн юм. Амт нь гоё шүү те. Snail, Snail. Чи 50 амьтныг 50 байлгаа чи. Өөр дээр тавиад байгаа юм уу? Бүр хумигчлаа шинэ за. Харин тийм. Нөө гараад ирээ. Яана. Өө хөөрхий бүр хумигчлаа. Оо, гарлаа. Энэ гарахгүй айц. Зэрлэг хүүхэн чинь. Тэг чи машин замнаас жоохон хол явлаа. Дайрууллаа штэ чигээ. Одоо явлаа. За одоо буцаа гарч ирэх юм харна. За ингээд уруулаад явъя да хоёлаа. Аа. За ийм эснэл чараагүй юм байна. Чи бухуу? А ишиг юм байна, ишиг юм байна. Юу болоод байгаа юм гэнэт? Баярлалаа. Ой, тийм байна. Би нөгөө нэг юм сарнайны одоо ингээд үйлдвэр гэх юм уу? Аа. Тэгээд сарнайгаар янз бүр хийж байгаа юм шиг. Оо ямар хөөрхий. Одоо бас өөр юм байгаа юм уу? Сарнайг ингээд уудаг юм заяа. Ингээд яг элсэн сарнайтай. Аа, за. Тэгээд ингээд уудаг юм заяа. За. Тэгээд болохоор сарнайтай жирэмэг заяа. Оо, хөөрхий. Энэ болохоор сарнайтай чихэр. Оо. Байгаа чи байгаа шүү. Йоо, бүх юм сарнайтай. Энэ гэхдээ ямар гоё шар сарнай вэ? Аха. Аймар царайлаг. Ямар хөөрхий. Йоо, яасан гоё юм те. Тэгээд хамгийн гоё юм болохоор За. Энэ цүнхээ ухаад байна. Юу юм бэ? Джем гэсэн байхгүй юу? Сарнай. Тэгээд алимны ингээд алимыг нэг миксердээд мэдээ талд нь сарнай хэлтвийг хийгээд мэдээ талд нь лимон хийгээд honey хийсэн. Ямар ч үстэй болсон байхгүй юу? Тэгээд саяхан өөртөө хийсэн бараг бүлээнээр байгаа. Тэгээд болохоор бид нар өөрсдөө хийсэн юм гандал энтэй болоод. Оо, энтэй болоод. Оо, вау. За баярлалаа. Энэ тань цуг юм аа. Йоо, цуг идэ, цуг идэ. Ой. Би бараг Яа, хамтдаа. Одоо тэгээд илүү гарангуут нь. Та үздэг болоод угаасаа джем нь болохоор би нэг мэддэггүй болохоор тэгээд энэ гарангуут хоёрын Аха, за. Тэгээд өөртөө нэг ганц юм сарнайны юутай байсан. Энэ нөгөө нэг сарнайны тосоор хийсэн одоо үнэртэй ус шиг юм шиг. Аа. Ямар гоё юм. Тийм, тэгээд ийм сарнайны үнэртэй. Зөөлөн сарнай шиг үнэртэй. Оо, тийм шүү дээ. Ёстой гоё үнэртэй юм байна. Би өөртөө нэг юм тийм. Аа. Юу гоё юмд явчаад ирэв та. Харин тийм манай найз намайг хамт явах юм гээд. Аха. Би бүр өглөө мөрчихсэн байхгүй. Би өглөө 9 суух хэрэгтэй би 9 цагт сэрж шээ. Юу. Яа, за би ингээ бодлоо юм шиг байна гэсэн манай хоор ирсэн байна гар. Аа. Гарыг дөө. Яг энэ аягүй жоохон муухай юм л да. Тэд муухай юмнууд оруулаагүй байна. За, амслаа. Дарин хийсэн ролл. Энийг яг юу гэж хэлэх юм бол? Жигнэн ролл юу юм бэ? Жигнэн ролл. За. Тэгээд дарин хийсэн Жем. одоо варень желли. Сарнайгаар хийсэн. Бүгд сарнайтай. Мм. Амар Чассан юм нэг эсвэлэндүү. Тийм, тэр нь болохоор лимоныхон шүүсэн. Тэгснэ аягүй гоё юм зөөлөн. Дүү. Энэ желли надад авч штэ. Энэ ролл над угаасаа бүр аймар гоё юм. Тэгээ дотроо Бүх тавгаа. Би дараа миний дүү Монгол очоод ийм юм нээдээ. Энэ хараа шүү дээ. Энэ ямар хөөрхөн юм. Би одоо яг ингээ влогоо эдит хийж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь манай ингээд Дарийн өгсөн сарнай одоо ингээд бараг 4 5 хоносон уу. Тэгэхэд хараа ингээд аймар хөөрхөн хэвээрээ байгаа хөөрхнөрөө бүр ингээд нэг хөөрхөн байгаад байх юм. Тэр нэг царайлахаараа өөхөх хаач байсан гэдэг шиг. За ингээд.